амарч сонов. Таны богино амралтанд зориулж утаг уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зуур, радио нэвтрүүлэг. Самбайцгын өрхөмд сонсогчдоо та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Их Монгол радио сонсогч та бүхэндээ даваа лавг баасан гариг бүрийн их удаан 14 цагаас цай уух зуур утаг уран зохиолын цаг нэвтрүүлгээ өрхөн барьдаг байна. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ та бүхэндээ зохиолч, сэрчин овогтой үүр цайхын их хүн бодит амьдралаа сэтгэлсэн хайрын туучин 2-р дэвтрийг албан ёсны эрхтэйгээр та бүхэнтэйгээ хуваалцаж байна. Ингээд зохиолынхаа үргэлжлэлийг та бүхэн яг одоо шууд эфирээс үргэлжлүүлэн хүлээгэн сонсноо. Зохиолч сэрчин өвгтэй үүр цайх. Зохиол их хүн бодит амьдралаа сэтгэлсэн хайрын тууч 2-р дэвтэр 4-р хэсэг. Герман нөхрөө гаргаж хаад хэдий тайвширсан ч Америкны унган зангар хилдэг хараалаа өмнөд дүнгэтэл давтсан үгэлсээр наас цааш хід алхаж байсна. Ингэж чихт хоёр хүүхдгүү байсаар насыг үдэж байна. Хүүхд өргөж авбал хүүхдтэй болдог гэсэн чинь хаана байна? Өөрсдийн гэсэн хүүхдтэй болох хамг цаг хугацаага энэ ацгүй өргөмглөөс болоод алдчихлаа. Бидний залуу насны гинэн алдаа болчих. Ингээч бэрэгч нөхөртөө хэлж байсныг санамсаргүй сонссон тэр үг санаанд нь зурсхийн бууж ирэхэд түүний би хачин болчих. Үс толгоогоо өгтөн доошон сууж зүрхэртэл ойллаа. Ийхүү хэсэг хугацаанд үсээ туг туг харцуулгаж хайхан холгүй ойлд суухад түүний дотор онгойж бидэн наалдчихад буй бөөн хар юмны талан шалтгай үлдэн хөөгшөг болоход үл ялыг тайвширч амсхийн суулаа. Ингэж аашилтган түүний багийн зам бөгөөд баян айлын эрэгтэн хүүхдийн зангаар дураараа аашилсаар хэцүү нэртэй зуршлаасаа насанд хүрсэн ч салж чадаагүй нэг ачаа. Гадаанаар тусаж хүмүүс нас цааш холхилдох нь тодхон сонсогдох хагаад түүний амьдрах Манхэттен дүүргийн 42 давхар барилга тэнгэр багамдан мэдээч өглөө эртний цэвэр агарын дуу чимэд доороос түгэн цурайдаж газраас алсан харагдах барилгын орой хүртэл ямар ч саадгүй түгэн сонсогдно. Хорн 8 давхарт байрлах Германгийн байрны цонх сарвуулах нь том уучм цэлгэрээгээд онгойлгоход гадаа тал бүхлээрээ ороод ирсэн мэт санагдах үйс билээ. Гоник тавдсан бүсгүй тайвширч ядаж байхад мөнөөх индиан аялах тайр цонхны доор хашигч нь тодхон сонсогдоход зүрхээ дарамт шагналал. Бидний үүг дээдсийн ариун голомтыг бозорлож булааж агаар ирсэн америкчүүд та нар танилцгаа. Бид газар нутгт та эзэн сууч та нарыг нутг нутг руу чин буцаамаар байна. Яг одоохон буццгаа. Ингээдэл сох түүхний омог бардам юунаас ч айхгүй алалцхад бэлэн үүлэх нь цуурайд нь давтагдсаар л байлаа. Хэд хэдэн удаа иргэдийн амгалан байдлыг алдагдуулж байна гэж баригдаж байсан ч хамгийн сүүлд Манхэттен дүүргийн шүүгч түүнийг шүүх үеэр болсон явдлыг дурдвал үгүй та яагаад өглөөгөр орилж хашигчаад хүмүүсийн амар амгалан гэвддэг юм бэ? Би орилж хашигчиж гоогцсон болохоос биш. Уу хин нэг нэг зодож зохиж ирэх чөлөөнд нь алдаагүй.
Гэхдээ та бусдын амар амгалан алдагдуулж орилсан байна шүү лээ. Таныг нэг сар баривчллаа. Гэхдээ энд ян ирийн өмгөөлөгч эсрэг үчиж байна шүү гэж. Энэ хүний хувийн байдлыг харгалзаж онцгой эрх түнд олгох ёстой гэвэл шүүгч. Юу? Гэхдээ ямар онцгой эрх та яриад байна? Гэвэл өмгөөлөгч. Тэр энэ нутагт яг л энэ газарт төрж өссөн өвөг дээдстэй хүн. Үнийг нь нотлох баримт одоо хүртэл архивд хадгалаастай байгааг бид гэрчлэх болно гэвэл шүүгч. Энэ нутагт төрж өссөн хүн эндхийн иргэдийн амар тайван байдлыг алдагдуулах эрх байхгүй шүү лээ гэвэл өмгөөлөгч. Түүнд тийм эрх байгаа гэж бодож байна. Энэ бол уламжлалт зан заншлыг хүндэтгэж үзнэ гэсэн манай улсын хуулийн дугаар заалтын хэсгээс үндэслэн уугуул иргэдэд сар бүр 5,000 доллар өгөхийг хуульчлан гаргаж ирснийг та мэдэх ёстой гэвэл шүүгч. За зөвшөөрлөө. Цааш нэр гэвэл өмгөөлөгч. Индиан ирийн өвөг дээдэс энэ газар нутагт морин унаж Лонг Айландын хөх шаврын хэсэгчлэн тарааж нүрээ бодчихад хилээрээ бүлбөөдөн хөндлөн гулд гуугчлан давхиж өргчлөгөө эдэлдэг байсан. Хожим бидэнд энэ газар нутгаа алдсанаас хойшч гисэн тэд уламжлал болгон орилж гуугчин байсаар үдийг хүрсэн. Орилж хашгирч гуугчин байх нь түүний эрхчлөө юм шүү лээ эрхэм шүүгчээ. Энэ байдлыг харгалзан үзэн түүнд онцгой эрх олгох ёстой. Шүүгч алах цохиж хэсэг хугацаанд завсарлаад эргээд хуралдахдаа өглөө бүр хашигчин орилох онцгой эрхийг шүүгдэгчд олох суугаа. Энэ цагийг өглөөний 5 цагаас 9 цаг хүртэл орой 7 цагаас 9 цаг хүртэл буюу энэ завсар хугацааг нар мандах жаргах үеиг байхаар тэнгэртэй харьцаж гуугчин давхих уламжлалтай тэдний өвөг дээдэс зориулан шүүхийн шийдвэрийг гаргалаа. Түүнчлэн түүний хэлэх үг дотор ямар ч үг байж болох бөгөөд хараалын үг, ерөөлийн үг гэхчлэн үгийн хязгаарлалт байхгүйг дурдсуваа. Ийхүү олон цаг үед гуугчин байсан нь индиан ирийн удмын уламжлал Америкийн шүүхээр хамгаалагдсан нь тэр ачаа. Индиан ирийн санаа амраг бололтой хэсэг тайвширн дуугаа хураахад түүний дотрыг гогдон байсан харуул хайшаа ч нисэн одож байна. Гермач санаа намарч сэтгэл нь засарчих шиг боллоо. Ашгүй те хөрхиэр гэж өөрийн ирэхгүй дотроо шивнжиглэв. Хэдий тэрээр ирэх дураараа өссөн ч гэсэн хүнийг өрөвдөх хайрлах нинжин сэтгэл сэтгэл дотрыг нь маажуул бусал туслаарч болтугай олддог нь энд хурам цугулсан газар газрын хүмүүс ямх газрыг авахын тулд булаарч нэгний нохоо мэт буудан алдаг байсан балар эртний жинхэнэ Америк хүний удмын бус ихэмсэг еврей хүний үр удмын дээжгэлтэй санагдна. Нохоросоо хоцрохдоо заримдаа хачин ихээр уйтгар төрж хоцордог өдрүүдийн нэг байсан ч өөртөө нижил зовлонтой ир доор хашигдсан нь түүнд хань болж ганцаардлын харуулнаас сугтатан гаргасан гэлтэй байлаа. Индиан ирд газар нутгаа бусдад алдсан өвөг дээдсийн харамсал шингэсэн болов. Гермад их хүн байх эрхээ алдаж үрийн заяа олж чадахгүй байгаа нь харамсалтай санагдаж үсээ үхтээдэг билээ. Хувцаа өмсөж үүдний өрөөнд өрсөн 100 гаруй өндөр өсгийтөөс шилж ядан байхдаа толгоо нь эргэж дайвалцах шиг болоход нүдэнд ханж 2-3 эргэснээ гараа явуулж тэмтрэн бариад нээвэл түүний дуртай улаан төвөл байсанд ихэд баясан шангаар хөхөрч ингэж сонголт хийх нь мэрхэн санаа юм шүү гэж эргүүцсэн хүн шиг нэг гунж нэг инээсээр товр товр алхсаар товчлуур дарж цахилгаан шатар доош буулаа. Гадаа нар хээж хүмүүс нэгэн хүнээс дөлгөн алхах хагаад мөнөөх ирийн нүүрэнд шаварна алдаж хэсэг үсийг дээш босгож ар талаас сүлжиж боож унжуулсан тэрээр хэсэг дөрвөлжин газар наас цааш эргэлдэн алхаж байлаа. Энэ бол Гермагийн өглөөгөр хардаг байнгын давтамжтай үзэгдэл. Энэ удаа Герма түүн рүү дөхөж очоод 85 танд баярлалаа
би үргэлж тантай хамт байгаа шүү гэж хэлчихээд хажуугийн зогсоолоос машин аван ухсхийн отоход дүүнийг таних хурширтэн муухай замтай хүүхнийг инхүү гинэт сайхан аашилсанд нь гайхсан байртай харсаар хоцорчээ. Үргэлжлэл би зохиолч Сэрчин Өвгтөө үүр цайх зохиол их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын тууч 2-р дэвтэр радио редактор Баттуул компьютер графикч Цэнтава өгүүлэгч Хосбаяр Их Монгол радио 2021 он. Сонсогч та өдрийн цагаа уучхад төрч чулуу ажилласаа хүн дэрэн амарцсан уу? Таны богн амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй зүгээр л сонсоорой. Цай ухцуур радио нэвтрүүлэг.